Энэ бол бос суусан ч гурван сумын нутгаас харагддаг сутай хайрх. Сүрлэг сайхан энэ хайрхны баруунтай хөшөөттэйх нүүрсний төслийн Литинг компани хамт олон ажилтг юм. Бид шинэ жилийн баяраа өгтөн Няма супервайзийнхаа захаас даалгаврыг өглөө болгон сонсцгоо. Бүгд зөвшөөрөн толгоогоо тогцоохон нэгэн ритмлэг хип-хоп бүжиг шиг харагдаж байгаа биз. За ингээд манай хөшөөтөх нүүрсний төслийн хамт олны жирийн нэгэн ажлын өглөө энхүү эхэлж байна. Манай механикчд маань өглөө ажилдаа гарахтаа хүчит авраг энэ дэвлт ас ашуруу даваагүй ёсолгой гэдэг. Эр хүний эд хавыг гайхуулж өгнө шүү дээ. Харин заримдаа бяцхан дэгдээхэн дэвлт хүртэл хийчихдэг гэнэг тиймхэн талтай. Гэхдээ л бид ажилдаа маш их дуртай. За энэ шинэ жилийн настрын хэзээний орчсон тайрман маань энэ хэдэн дугануудтай эхнэрээс илүү хайртай. Тоншиж үзэн, сугалж үзэн, хээг нь химжин бүр тэвэрч үнсэн гэж. Энэ манай техникийн доктор технишн. Далбаас нь том чагнуураараа хүчит техникийн моторын дууг цоглог дууны аялгау шиг сонсдог хүн дээ. Энэ хүнийг Deus Bulldozer-ийн Батсан гэлгэн. Насаар Ахмад болохоор бид цоозоо гэж дууддаг. Манай цоозооч царинаас илүү трактор их арчид зүлэгдэг хүн дээ. Залуудаач арцсаар л одоо ч гэсэн бас зүлэгсээр л байна да. Илч хүчээр дүүрэн ажиллах залуусыг хараад залуу насаа өөрийн ирэхгүй дурсан санала. Энэ хоёр мань хийх ажлынхаа тухай биш хэдэн сайхан согоонуудынхын талаар ярьсан байж. Атар газрын авраг тракторчсан залуудаа залуучууд мань арчиж зөүлгэж тусдгаас гадна авраг тракторын бүр төрж асаахар боллоо. Фото зураг түүх техникийн дэвшлээ гэж аргагүй л өөр байгаа биз. Хатын техник үүс чинь найдвартай хүчрхэгч гэж янзтай шүү дээ. Энэ манай холыг ортуулж хоёрыг учруулагч хүн дээ. Заа байж юу гинү? Е ашгүй. Шинэ жилийн баярт бид бүгдийг урьсан байна өө. Босон суусан ч урван сумын утгаас харагддаг сутай хайрхны баруун тайгаас та бүхэндээ шинэ оны ал халуун мэнд дэвшүүлье. Happy New Year!